сайн байцгаана уу сурагчдаа. Гэт биологийн хэлтийн ерхий шалгалтын хичээлийн амд биеийн үржил хөгжил. Энэ хичээлээр бид нар метод цуваагдал гэж юу юм, мёд цуваагдал гэж юу гэдлээр хамтдаа үзэх болно. За метод болон мёд цуваагдал эхсээс ингээд ерөнхийдөө бол диплоид бүрдэлтэй нэмэрмсэн бүрдэлтэй хийсээс метод цуваагдал маань бол профазын шат, метафазын шат, анафаз, телефазын шат гэсэн ерхий дөрвөн шатыг туулаад явагддаг процесс яхан. Тэгээд хоёр диплоид одоо тийм хормозон бүрдэлтэй төлөс үсгэнэ. За метод цуваагдал бол бүх организмуудад бол явагддаг ахна. Бүх биеийн эсүүдийг бүтээдэг, нэгсийн хуваагдалт бол оролцдог. Төлөс үсгэн генетикийн хувьд ижил 46 хормозонтой эс бий болдог ахна. Анхаарын мёд цуваагдал гэдэг нь диплоид бүрдэлтэй тэгэхээр хормосон бүрдэлтэй эсэд маань профазник, метафазник гэсэн мёзийн хуваагдлаас анафазын шат тэгээм мёз 2 дугаар хэсгийн хуваагдал руу ороод телефазын шатнд ингээд дөрвөн цөөрх гэсэн утга дөрвөн каплоид төлөсийг үүсгэдэг байна. За мёз хуваагдал маань ерөнхийдөө бүх ургамал амьтан бичил организм бичил мөөгөнд зэрдүүл явагддаг. Ургамал амьтан бичил мөөгөнд зэр шүү. А зөвхөн бэлгөө эсүүдийг үүсгэдэг. А яагаад бид нэр бичил мөөгөнцөр гэж ярьж байгаа юм гэхээр зарим мөөгөнцрүүд бол эвкрейт эсвэл мёд цуваагдалд орсон юм судалгаанууд байдаг. Мөн хоёр эсийн хуваагдалд оролцсон дөрвөн каплоид төлөсүүдийг үүсгэдэг байхад төлөсүүд нь генетикийн хувьд өөр өөр байдаг. За энэ хоёр эсийн хуваагдал маань амтан ургамалт бол ижилхэн төсөөтэй байдал нь хоёулаа эдгээр төсөөтэй ахна. А диплоид их эсүүдээс үүсэлтэй та бүхэн харж байгаа хоёрын гэсэн. За шинэ эсүүдээ үүсгдэг. Эсүүдэндээ хийгэн репликац одоо явагддаг бахан ижилхэн ерөнхийн зарчим буюу одоо профаз, анафаз, телефаз гэх мэт шатар шатуудыг дамжин явагддаг байх нэ. Thank you.